MH370 нислэг сураггүй болсон үеэс эхлэн дэлхийн өнцөг булан бүрээс иргэд төрөл бүрийн хувилдааны онлын хачирхалтай тамгийг төвшүүлж байлаа. Сураггүй болсон Боинг 777 онгоцны сууж явсан иргэдийн гэр бүлийнхэн MH370-ийн мөрдлөхөд ямар нэгэн байдлаар түхэн үзүүлэх мэдээллийг 3 сая хүртэлх ам доллараар худалдан авахд бэлэн байна гэж мэдэгдэж байсан юм. Түүнчлэн Малайзийн сүрэг хүчний удирдагч Анвар Ибрагим засгийн газрыг сураггүй болсон онгоцтой холбоотой мэдээллийг нуундалдалж хувилдааны онол зохиогчдод бэлэн өгөөш гэж байна гэж буруутгаж байсан юм. Нэрэл Малайзи агаарын тээврийн радарын систем дэлхийн шилдэгүүдэд тооцогддог байхад яагаад бүхэл бүтэн нэг онгоц хайцсан нь мэдэгдэхгүй алга болов гэдэг асуултыг олон хүмүүс асуухыг хүсэж байлаа. CNN агентлагаас явуулсан судалгаагаар 10 Америк иргэний нэг нь MH370 сураггүй алга болсон явдалд харь гаргийнхэн цаг хугацаагаар аялагчд эсвэл өөр хэмжээс ертөнцийнх нь ямар нэгэн байдлаар холбоотой гэж итгэж байгааг харуулсан байна. Харин иргэдийн 21% нь онгоц осолдсон боловч цөөн тооны хүн амьд үлдсэн гэж итгэж байгаагаа хэлжээ. Ингээд MH370-ийн сураггүй болсон хэрэг дэлхийн өнцөг булан бүрийн иргэдийн дэвшүүлсэн хамгийн сонирхолтой бөгөөд хачирхалтай хувилдааны онлайн таамаглалуудыг хүргье. MH370-ыг АНУ-ын армийн сүнөөгч онгоц буудаж унагсноо. Цагта Франц иргэний агаарын тээврийн протест компани захирлаар ажиллаж байсан Марк Дүгэн гихчэрхэм MH370-ийн Боинг 777 нисэх онгоц алга болсны дараа эрлийн багт ажиллаж эхэлсэн юм. Харин Марк Дүгэний хувьд MH370-ыг барьцаалагдан Энэтхэгийн далай дахь нэгдсэн улсын нисэх хүчний Диего Гарсиа баазыг устгахаар явж байж болзошгүй гэж үзсэн Америкийн сөнөөгч онгоцууд буудаж унагсан байх магадлал өндөртэй гэсэн таамаглалыг ихтгэл төгс төвшүүлж байсан юм а. Харин зохиогч Нашл Кэптоорны битсэн MH370-аар нислэгийн тайлагдашгүй нууц номонд Америкийн нэгдсэн улс болон Тайландын цэргийн хамтарсан бэлтгэлийн үеэр MH370-ыг санамсаргүй буудаж устгасан бөгөөд хоёр улсын санамсаргүй алдааг нууцлахын тулд хохирогчдыг хайх ажиллагааг огт өөр чиглэлд шилжүүлсэн гэсэн таамаг байдаг. Амд атгалын мөнгийг ар гэрийнхэндээ өгөхийн тулд онгоцыг сүрүүлсэн үү? MH370-ыг сураггүй болсны дараа Малайзийн цагдаа нар байж болох бүхий л нөхцөлд хэргийг үргэлжлүүлэн шалгасан бөгөөд үүний нэг тохиолдол нь амд атгалын мөнгө авахын тулд онгоцыг хэн нэгэн зорчигч сүрүүлсэн гэсэн таамаг байлаа. Малайзийн цагдаагийн албаны ахлах мөрдөгч Сри Халид Абу Бакар MH370 хэн нэгэн маш их өртөө иргэн сууж яваад онгоцыг сүрүүлж амиа алсны дараа гэр бүлийнхэн нь амд атгалынхын мөнгөний авч өрийг нь төлч магадгүй гэсэн таамаглалыг хүртэл чиглэлээ болгон ажиллаж зорчигчдын ар гэрийнхнийг бүгдийг нь шалгасан тухайгаа ярьсан. Хятад улс болон Эдвард Сноуден энэ хэрэгт холбоотой юу? Reddit-ийн Dark Spectre гэдэг нэртэй нэгэн хэрэглэгч MH370-тай холбоотой бас нэгэн сонирхолтой хувилбарыг дэвшүүлсэн. Эдвард Сноудны задруулсан нууц материалд Америкийн нэгдсэн улс үндэсний аюулгүй байдлын агентлагаараа дамжуулан хятадыг тагнаж байсан тухайн материалууд дэлгэгдсэн. Харин MH370-тай Америкийн нэгдсэн улсын үндэсний аюулгүй байдлын агентлагын хяналтын технологи хөгжүүлдэг Prescale Semiconductor гэсэн байгууллагын 20 мэрэгчлэлтэн сууж явсан бөгөөд эдгээр мэрэгчлэлтнүүдийг хятадыг тагнахад ашигласан гэж үзсэн учраас онгоцыг хятадын тал сураггүй болгосон байх магадлал байгаа Reddit сайтд бичжээ. MH370-л афганчуудад барьцаалагдсан уу? Орсын хэвлэлүүдэд битснээр сураггүй болсон Боинг 777 онгоцыг барьцаалж хулгайлан Афганистаны нэгэн жижигэн тосгонд аваачсан гэж үтжээ. Московский комсомолетсон битснээр Австралийн иргэний агаарын тээврийн MH370 нислэгийг 239 зорчигчийн хамт барьцаалсан. Нислэгчт нь буруугүй бөгөөд онгоцыг үлтэн халан хятагчд барьцаалсан. Одоогоор нислэгчтд заавар өгч байгаа алан хятагчийг бид хич гэдэг нэрээр нь мэдэж байна. Онгоц Кандагараас холгүй Пакистаны хил дээр орших нэгэн тосгонд байгаа бөгөөд зорчигчдыг олон хэсэгт хуван хоол хүнсгүй хүнд нөхцөлд амьдруулж байгаа гэсэн сонирхолтой хувилбарыг дэвшүүлж байжээ. MH370 болон MH17-наар нэг онгоц байсан уу? Өнгөрсөн зуны турш хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр Украины зүүн бүсийн дээгүүр явж байгаа босогчдын буужинд өртөн сүрсэн MH17 болон нүүдгүнээс 4 сар орчмын өмнө алга болсон MH370 нисэх онгоцууд нэг онгоц байсан гэсэн таамаглал бичигдсэн юм. 3-р сарын 8-нд алга болсон MH370-ыг нийтэд үйл мэдэгдэх байрлал руу аваачсан бөгөөд удалгүй 7-р сарын 17-ны өдөр дахин гаргаж ирж Украины хямралт Орос улбаны улсыг шууд буруутгахын тулд нисэх онгоцыг зүүн бүсэд аваачин Америкийн сөнөөгчд буудаж унагсан гэсэн таамаглал олон хэвлэл мэдээллийн хэрэгслүүд дэвшүүлж байла. MH17 Украины зүүн бүсэд сүнөгдсөний дараа Москваг босогчдод агаарт нисэх онгоц буудан унагах чадамжтай бүк пуужин харуулчийг өгсөн гэж буруутган Европын Холбоо болон Америкийн нэгдсэн улс Москвагийн эсрэг хоргоо чангатгасан юм а. MH370-ыг харь гаргийнхан хулгайлсан уу?
Recent.com-оос явуулсан судалгаанд оролцсон Америкчуудын 5 орчим хувь нь онгоцыг харь гаргийнхан барьцаалсан гэж үзжээ. Харин зарим блогчид хүртэл сүүлийн үед Малайзийн тэнгэр доошрон үй үй харагдах болсон харь гаргийн биетүүдийн зургийг хүртэл нийтлэн харуулж байлаа. Алтай мэдлэгс телевизэн сэтгүүлч Александра Брюс онгоц радар дээрээс гинт алга болсон MH 370-ыг харь гаргийнхан барьцаалсан гэдгийг баталж байгаа гэсэн тусгай нэвтрүүлгийг хүртэл бэлтгэн зацж байлаа. MH 370 сураггүй алга болсон явдалд Израиль улс холбоотой юу? Энэ удаад Израиль улсыг хувилдааны онлын гол оролцогчор татсан. Учир нь Израилийн тагнуулчид Малайзийн иргэний агаарын тээвэр онгоцыг хулгайлж эх орондоо халдлага үүлдэн, харин хариуцлагыг нь Иран тахуулахар MH 370-ыг сураггүй болсон хэрэг зохион байгуулсан гэсэн таамаг гарч ирсэн юм. MH 370-д хуурамч паспорт ашиглан суусах хоёр Иран иргэн байсан нь энэ таамаглалыг тарахад нөлөөлж байсан. Харин дараа нь Израиль улс газын зураст хийсэн дайны үеэр олон улсын анхаарлыг өөр зүгт эргүүлэхин тулд хулгайлсан байсан MH 370-ыг MH 17 болгон өөрчилж Украиний зүүн бүсэд сүрүүлсэн гэсэн таамагч гарч байсан юм а.